Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас үндэсний соёл амралтын хүрээлэнгийн газар олголт за түүний төлөвлөлт болон тус хүрээлэн зүгүүргээ биелүүлж байгаа эсхийг судалж цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний санал дүгнэлт боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан юм а. Батар дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт 31.2 газрыг эзлэн байршдаг үндэсний соёл амралтын тэртээ 1965 онд анх хотын соёлын амралтын парк нэртэйгээр байгуулж байжээ. Үндэсний соёл амралтын хүрээлэн нь 2005 онд хувьцаат компани болон өөрчлөгдсөн бөгөөд тус компанийн тодорхой хувийг нийслэл эзэмшдэг, мөн газар нь нийслэлийн өмч юм а. Уг компани байгуулснаас хойш паркийн эзэмшлийн газраас хэд хэдэн компани төрийн бус байгууллагад эзэмшүүлэх шийдвэр гарчээ. Үүнээс улбатай паркийн 35 га газраас за өдгөө 31.2 га нь үндэсний соёл амралтын хүрээлэнгийн нэр дээр байдаг. За тиймээс үндэсний соёл амралтын хүрээлэнгийн болон бусад байгууллагын газар эзэмшлийн талаар эргэн нэгтлэхэн зүйтэй гэж за ажлын хэсгийн гишүүд санал нэгдсэн юм а. Ажлын хэсэг нь үндэсний соёл амралтын хүрээлэнгийн эзэмшил газрыг таашид зөвхөн хүүхэд залуучуудын хөгжлийг дэмжих чөлөөт цагаа зөв боловс өнгөрүүлэх амралт зугаалгын зориултаар ашиглуулах нь зүйтэй гэсэн санал боловсруулсан байна. Санал төгнөлтэй тун удахгүй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өргөн барих юм а. Ажлын хэсгийн хуралдааны үеэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн зүгээс үндэсний соёл амралтын хүрээлэнд жилдээ ганцхан удирал ажиллаж хүүхэд залуучуудын хөгжлийг дэмжих үндсэн үүргээ биелүүлж чадахгүй байгаад шүүмжлэлтэй хандаж үндэсний соёл амралтын хүрээлэнгийн талаар нээлттэй хэлэлцэх зүйтэй гэж үзэж санал нэгдлээ.